хөдөлгөөнгүй байсан хүчтэй бүр хөдөлж тавлын бүгдээрээ намайг бэрээрээ гүцэд дээрээ наа ни но ну үсгүүд нийлээд уй боллоо уюуд нийлээд уг бүтлээ би ичтэй бидний ертөнц гайхалтай эрдэм номын 35 үсэг бид нэг чигтээ 35 бид бүгд санаа зов хамстаа байхдаа илүү хүчтэй хамаг бүхний үтэ чадна Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Анд хэвлэлийн газар Эхэл соёлоо түгээцгээе. сайн байна уу? Энд хөгжилтэй өсгүүд байна уу? Үзэгчдээ хүүхдүүдээ Эрдэм номын эхлэлд болсон эхлэлний 35 үсгийн цугласан байна. Хамтдан тэднийг цагаан толгой гэдэг, харин ганцаараа байвал үсэг гэдэг тийм хүүхдүүдээ? Тийм ээ, үзэгчдээ хүүхдүүдээ ингээд манай нэвтрүүлгийн өнөөдрийн дугаарт нийслэлийн ерөнхий боловсролын 38 дугаар сургуулийн Отгон жаргал огштой 3-ын ангийн Цэнхэр баа! Харин миний зүүн гар талд нийслэлийн ерөнхий боловсролын 114 дугаар сургуулийн Од гэрэл огштой 3-ын ангийн Улбөр Шорбаа! Одоо харин бүгдээ хамтаа Цэнхэр багийн өрөөг сонсё тэхөө. За Цэнхэр багийн өрөө. Баярлалаа. Одоо бүгдээ хамтаа Улбөр Шорбаагийн өрөөг сонсцгоё. Ингээд нэвтрүүлгийн 1-р үе сонсъё, харъя, бодъё. 1-р үе. Сонсъё, харъя, бодъё. Нэвтрүүлгийн зүгээс багуудын донд 3 үг таалгана. Эхний үгийг үйл хөдлөлөөр харуулна. 2 дахь үгийг дуу чимээгээр сонсгоно. Харин 3 дахь үгийг бодитоор үзүүлнэ. Үгийг зөв тааж, зөв бүтээсэн баг оноо авна. Нэвтрүүлгийн зүгээс 3 үг өгдөн. Эдгээр 3 үг нь нэр үг байна. Ойлгомжтой хүүхдүүд аа? Тэгэхээр эхний үгийг бүгдээ хамтаа студид дуу чимээний тусламжтайгаар, 2 дахь үгийг жүжигчний үйл хөдлөл буюу этүүдийн тусламжтайгаар, 3 дахь үгийг студид тоглогдох үзүүлбэрийн тусламжтайгаар оож мэдгэнэ. Ойлгомжтой юу? За тэгвэл хамгийн эхний үг 3 үетэй нэр үг байна шүү хүүхдүүд аа. Сайтар сонсоорой. Анхаараарай, яг одоо үг бүтээх цаг эхэллээ. Үгээ бүтээгээрэй. Студио хугацаа үлдсэн байна. Хав 4 3 2 1 цаг дуслаа. Үзэгчтэй багууд маань айлд үгээ бүтээсэн байгаа харагдж байна. Улбар шар багийнхан болохоор мотоцикл гэдэг үг бүтээсэн байна. За Цэгэр багийнхан болохоор мотоцикл гэж бүтээсэн байна те. За яга мотоцикл гэдэг үгтэй болоо. Дуу чимээрээс болсон уу? Мотоцикл ингэж асдаг мөн үү? За саяхан ингэ сонсох юм бол ямар загвар мотоцикл авах вэ? Чонд юу гэж бодож байна? Сайн мэдгүй нөө. За мотоцикл дээр сууж үзсэн үү? Үзээгүй юу? Чи үзсэн үү? Үзсэн. За ямар байд юм бэ? Гоё байд. Мотоцикл дээр нийт хэдэн хүн ингэж суух боломжтой лээ?
2. За тэгвэл хэдүүлээ улбар шар багийнхнаас асууя. Улбар шар багийнхан болохоор муу адил мотоцикл гэж л болон биччихсэн юм шиг байна тийм ээ? За. Мотоцикл дээр юу бас сууж үзсэн үү? Уралдааны юм. Уралдааны тэгэхээр мото байна шүү дээ. За чиний хувьд мотоциклээр суужсан уу? Сууж байгаагүй. Сууж байгаагүй тий. Тэгвэл мотоцикл дээр суухын тулд заавал юу өмсдөг вэ? Нэг юм өмсдөг. Толгоон дээр хамгаалалтын малгай зү. Яг зөв хамгаалалтын дуудаг өмсдөг тий. Бүгдээрээ энэ үеийн зөв хариулт нь юу байсан бол гэдгийг олцгоё тийм үү? Бэлэн хөлтүүд ээ. За ингээ бүгдээрээ харцгаая. Зөв хариулт бол мотоцикл гэдэг үг зөв байсан байна. Баяр хүргэе. Гэхдээ нэг алдаа гарсан юм байна. Мотоцикл гэдэг үгийг бичгтээ хэдүүлээ ингээ нэлээд буруу бичсэн байна. За, мото гэж бичих нь зөв. Мотоцикл гэж бичих хэрэгтэй юм байна л да. Тэгэхийн тулд хэдүүлээ ингээ зөв бичээд хараалаа заяа. За, одоо мото гэдэг нь зөв. Тэгэхээр хэдүүлээ каусгийн нэшээ орчие. Тэнгүүд хагасын үсэг байхгүй. Хагасын үсэг буугаарай. За, тэнгүүдээ и үсгийн дэшээ очиж. За, тэнгүүдээ каусгийн голдоо ороод мотоцикл. Яг ингэж үстэй юм шүү заяа. За, сайдраа харж аваарай. 3 үетэй нэр үг мөн хөлтүүд ээ. Одоо хэдүүлээ үеэр таслаад үзье. За мото гэдэг ингээд нэг үе тасарлаа. Зайгаа аваар хоорондоо жоохон дээш орчих. За нэг үе. Одоо дараа нь цикл гэдэг. За цикл гэдэг энэ дөрөв үсгэн доош дээш явчих. Дээш ялахаарай. За мото наашлаа. Тооно. За одоо ингээд бүгд хамтаа үеэрслээ үзгүү. Мото цикл. За тэгэхээр яг ингэж үчээд ингэж үеэр тасалдаг юм биш үү? За юу хүмүүс ээ. Эхний үеэс багууд маань үгээ уулна агуулгын зөв таасан ч гэсэн айлч баг маань зөв бичиж чадсангүй. Тэгэхээр хин оноо авч чадсангүй хүмүүс ээ. Дараагийн үгийг бүгдээрээ хамтдаа студид тогтдох этүүдний тусламжтайгаар буюу жүжигчний үйл хөдлөлийн тусламжтайгаар олж мэдэн шүү. Заяа. Бэлэн үү? За тэгвэл бүгдээрээ хамтдаа анхаарлаа хандуулаарай. 2 үетэй нэр үг. За анхаараарай. Яг одоо үг бүтээх цаг эхэллээ. 2 үетэй нэр үг шүү хүмүүс ээ. 2 үетэй нэр үг. Үгээ бүтээж дуусаад хоогоод арна. Ау 4 3 2 1 цаг дуслаа. Улбар шар багийнхан маань хоцроо гэж бичсэн байна те. За цэнгэр багийнхан маань эндүү гэж бичсэн байна. Үзэгчтэй юусэн цэнгэр багийнаас асууцгаая. За яагаад эндүү гэж үгдэг болов? Түлэгдээдсэн. Тийм үү? Тий. Тэгэхээр яахаар юу түлэгдэх лээ? Эндүүг мартцсан уу? Мартсан. Зөв. За чи хувц эндүүж үзсэн үү? Үзсэн. За эндүү гэдэг нь 2 үетэй нэр үг мөн үү? Мөн үү? За тэгвэл үеэр таслах чи нэг үеэр таслаад өгдөө. Ин дүүдэх. Үгүй эндүү гэдэг үгийг үеэр таслаа. Ин дүү. Зөв те. За чиний хувьд яагаад эндүү гэж үгтэй болоо? Сайдгүй ангийнх нь гараад иргсэн үү те. За тэгвэл бүгд улбар шар багийнхнаас асууя. Улбар шар багийнхан болохоор хоцороо буюу ер нь хоцрох моцрохол гэж биччихсэн юм шиг тийм үү? Тийм. Гэтэ ингээ хоцрох гэж үүлэг болчихгүй юу? Тэгин те. Уулын хэдүүлээ нэр үг тааж байгаа шүү дээ. 2 үетэй нэр үг тааж байгаа. Тийм. Ер нь бол ингээ хоцроо цагаа харах гэсэн ийшээ ингээ харсан баггүй. Тийм болохоор хоцорсон л гэж бод. За тэгвэл бүгдээрээ хамтдаа энэ үеийн зөв хариултыг олж мэдэх үү? За тэгээд. Ингээ зөв хариулт бол эндүү гэдэг үг байж
байж өгтөдөө баяр хүргэе. За энэ үед маань Цэгэр багийнхын эндүү гэдэг үг амжилттай зөв тааж багтаа 1 оног авч чадсан байна. Баяр хүргэе. Эндүү гэдэг хэлбэл яг түрүүн шиг гоё үеэр таслаа зогсож тий. За аваад эндүү гэд. Оо зү. Тэгэхээр угаасаа саяын үзүүлбэрээс хэдүүлээ нэгдүгээрт нэр үг таах хэрэгтэй байсан, хоёрдугаарт яг хоёр үетэй үг таах хэрэгтэй байсан тийм үү? Тэгэхээр эндүү гэдэг үг нь байсан байна. За өгтөдөө. За одоо бүгдээ суудлаа суугаад 3 дахь үг рүү орцгоё. За 3 дахь үг хүүхдүүдээ мөн адил хоёр үетэй нэр үг шүү заяа. За энэ үгийг бүгдээ хамтдаа студид тоглогдох үзүүлбэрийн тусламжтайгаар олж мэдэх болно. Алгаад чи огтаа аваарай. Манай студид нэгэн зочин ирсэн байгаа. Моммоёмморд томмоин тогшин төвшин сайн төгсүүлдэр бүхэн бүрчин өнөөдрийн энэ сайн өдрийг өчигд дэмрэлтэй сайн өдөр гэж алаг хонгорынхаа алтан шаргал цэвэлгийг нь үргээж ахан дүү сайл хотлоороо хорон цугстан аялгүй сайхан найраа үүсгэж байгаагийн учроо наана нанжин гэтэй цаана чамин гэтэй найман эрдний тахилтай нанжвандан атгавар намайг ёроо гсэн бэжээ. Тэ алтан хайсны амыг нээж ам насыг нь даатгаж мөнгөн хайсны амыг нээж мөнгө насыг нь даатгаж ган хайсны амыг нээж гарсан насыг нь нуртасхан ёроод бүхнээр хайрлсан ертөнцийн сайхан баяруудын нэг болж байгаа юм байна. Баруун талаас нь нүргээвэл бадамдан хаа цэцэг дэлгэрч зүүн талаас нь нүргээвэл зүүлийн олон цэцэг дэлгэрч орой дээрээс нь авах юм бол олон өнгийн цэцэг дэлгэрч ухаан нь улам дэлгэрч оюун санаа нь ундран бэхжиж багтаж байгаагийн юм байна. Жээ онгондоо олон батчиж ор суур нь олон нэг дэлгэрч олон түмэндээ хайрлагдсан хүндлэгдэж аав ээжтэй ачлалтай ахан дүүстэй тустай ард түмэндээ нэртэй аавын сайн хүн болж өндөр төрдөө эвээгдэж яваараа өргөн түмэндээ хайрлагдж яваараа гэх өчигд дэмбэрэлтэй өрөөдийг өргөндөө шүүж барья. Хүрээ! Баярлалаа. За баярлалаа танд. За хүүхдүүд анхаараарай. Үг бүтээг цаг эхэллээ. Үгээ бүтээгээрэй. Тав, дөрөв, гурав, хоёр, нэг. За цаг туслаа. За улбар шар багийнхан маань ерөөгөө бүтээсэн бол Цэнгэр багийнхан маань ерөөл гэдэг үг бүтээсэн байна тийм ээ. За сая юуны тухай ерөөл хэлэх шиг болов? Харган сайн сонсч чадаагүй. Чи сонсч чадсан уу? Чаддаг. Ерөөл гэдэг нь хоёр үетэй нэр үг мөн билүү? Манай улбар шар багийнхан маань муу адил ерөөл гэж үгээ бүтээгч ирсэн юм шиг байна тийм ээ. Тэгсэн чи цагтаа амтсангүй тий. Амтсангүй. Таагаар жоохон сэтгэл дундуур байна уу? Зарим сэлфэг гэж хэлсэн. За тэгвэл бүгдээрээ хамтдаа энэ үеийн зөв хариултыг олж мэдэх үү? За үзэгчтэй хүүхдүүд ингээд 1-р үеийн 3 дахь үг, 2 үетэй нэр үг, ерөөл мөн байсан болоо биш байсан болоо бүгдээрээ олж мэдэхэд бэлнэ үү? За ингээд харцгаая. Зөв хариулт бол ерөөл гэдэг үг зөв байж хүүхдүүдээ баяр хүргэе. Ямар утга учиртай ерөөл хэлсэн бэ гэдгийг олж мэдэх үү? За ингээд дөнгөж сайхан бид бүхэн гайхалтай ерөөл хэлж өгсөн. Зохиож 30-оо таны бүгдээрээ тайснаа халуулагчтанд өгтөө авцгаа хүүхдүүдээ. Сайн байна уу хүүхдүүдээ? Баяр хүргэе. Ямар цоглог гоё хүүхдүүд вэ? За сайхан харагдаж байна. Хаасаа бид бүхэнд яг ямар ерөөл хэлсэн бол за мөн тэр ерөөл нь яг ямар утга хүүхдүүд учиртай маань юу гэж таасан бэлээ? Ерөөл гэдэг үг таасан. Ерөөл гэдэг үгийг таасан. За ямар ерөөл альтлаа гэж бодож байна та нар? Намайг юуны тухай ерөөл байсан бэ? Сонсон хүүхдүүдээ? Хүүхдийн өсний найр, он чөөхөд сэвлэг үргэх
хэлдэг, ёроол байдаг. За Монголын соёлын өв уламжлалын нэг энэ баг балчир хүүхдийн 3-5 настайд нь монголчууд сэвлэгийн эхлэн шүү. Тэрнээс өмнө хязгаарч тэр үсэнд ямар ч одоо юм хөрөхгүй, гар хөрөхгүй зөвхөн самнаад угаагаад арчлаад байж байдаг. Тэр сэвлэгийг эхэлж эртмэс хүргэхдээ ёс төгөлдөр их ёроолтой авдаг юм уламжлалтай. Олон ах トゥ нутаг айл сайхалтаараа хуран цуглаад тэгээ сайхан одоо ёроож, бэлэглээж, бэлэг барьж ингэж одоо тэр хүүхдийн насыг урсгаж эрдэм номтой эх орондоо их сайн зөв хүмүүжил төлөвшөлтөй сайн хүн болгохын төлөө ёроолоо хэлж үсийн утга төгөлдөр сайхан ёслол өвлдөж аваад найрладаг, цэнгдэг. Ийм учиртай юм аа хүүхдүүдээ баярлалаа. Амжилт хүсье. За баярлаа. Баярлалаа. За баярлалаа. Баярлалаа. За ингээд энэ үеийн зөв хариултыг амжилттай зөв цаасан Цингэр багийнханда баяр хүргэе хүүхдүүдээ. Хоёрдугаар үе. Намайг алдаарай. Гэрийн даалгаварт багууд эсрэг багийнхаа мэдлэгийг сорих, таны мэдхийн асуулт бэлтгэж ирнэ. Асуултанд эсрэг багийн сонгогдсон 3 гишүүн хамтран хэлэлцэж хариулна. Хэрэв 3 гишүүн асуултанд шууд хариулж чадахгүй тохиолдол үсэг нэрлэх болон ангийнхнаасаа тусламж авах боломжийг ашиглана. Хөгжилтэй үсэг нэвтрүүлгийн 2 дугаар үед тавтай морил энэ үед багууд эсрэг багийнхаа мэдлэгийг сорих үүднээс таны мэдгүй асуулт бэлтгэж ирсэн байгаа. Ингээд Цингэр багийн асуулт асуух сурагчийг тайсан орж байна. За гараад ирээрэй. Тийм бай. За сайн уу чэсгэ. За гоо үсгээ тэгшилчээч. Үсгэн дайлаач. За. За хоёулаа хамтдаа улбар шар багийн асуултанд хариулах сурагчдыг өргөх үү. За тэгье. За ингээд улбар шар багийн асуултанд хариулах 3 сурагчийг тайсан орж байна. За гараад ирээрэй. За хатуугийн тэмдэг ОЦ гэсэн үгсүүд гарч ирсэн байна те. Бүгдээр гэрийн даалгаварт номоосаа уншсан уу? Уншсан. За тэгвэл хамтдаа асуултыг сонсохын өмнө Цингэр багийн асуултын хариулт болсон нууц үсгүүдийг тестнэ орж байна. За гараад ирээрэй. 1 үсэг 2 3 4 5 6 7 8 9 үсэг байна хүүхдүүдээ анхаарлаа хандуулаарай. Хүү нэлээд урт хариулт ах шиг байна те. За энэ үед та бүхэн асуултандаа шууд хариулж чадвал 5 оноо, үсэг нэг боломжоо ашиглал 3 оноо, ангийнхнаасаа тусалцаа авал 2 оноо. Ойлгомжтой юу? Ойлгомжтой. Ойлгомжтой бол бүгдээ хамтаа асуултыг тавь. Аав нь хүүгээ буруу үйлдэл хийхэд нь зэмлэхгүй, өмөрч байсаар байгаад дутагдлыг давраадаг, амчих хэрэмших гэдэг үгтэй утга ижил үйл үгийг нэрлэнэ үү? Асуулт ойлгомжтой юу? За ингээд асуулт ойлгомжтой бол цагийг эхлүүлье. Хооронд ярилцаарай. Үсгээс бүссэн байгаа. Хариулт олсон уу? Басан. Цагийг зогсоох уу? Зогсоо. За тэгвэл цагийг зогсоогоод хариулт бол Өөхшүүлэх. өөгшүүлэх гэсэн байна. Зөв үү? Зөв. Зөв байна, баяр хүргэе. Цаасаа нэг хараад өгдөө. Та нар юу гэж бодож байна? Одоо энэ өөгшүүлэх гэдэг нь ямар утгатай үг лээ? Альва алдаа дутагдлыг хэлж өгөхгүй ингээд санаа зов зүгээр гээд улам тэгсээр гоод давраагаад нөгөө өвөлдөө дахин давтуулаад ахыг өөгшүүлэх гэх юм шүү тийм хүүхдүүд ээ. Зөв үү? Энэ Монгол хэлний сурагчид дээр номноор нь гардаг уу? Гардаг. За тэгвэл маа Цингэр багийн чи үсэг бидэнд энэ үгийг гоё тайлбарлаж өгөөч. Ямар утгатай юм бол? Хин нэгэн буруу үг хийхэд нэг хүн харчаа тэгээд хэлэхгүй байсан чинь нөгөө хүн нь би буруу үйл хийхэд тэр нь тэгээд харсан хүн нь тэгээд хэлэхгүй юм байна гэд бүр олон муу үйл хийсэн ч гэсэн тэгээд тэр харсан хүмүүс нь ингээд хэлэхгүй байгаад байвал тэрийг нь өөгшүүлэх гэдэг. Гидэг байх нь шүү дээ. Ойлгомжтой юу хүмүүс ээ? Ойлгомжтой. Таны мэдгүй асуулт бэлтгэж ирсэн Цингэр багийнхандаа бүгдээ алгашаа баяр хүргэе. За тэгээд мөн мэдээд асуултандаа амжилттай хариулж бүтэн 5 оноо авч чадсан улбар шар багийнхандаа баяр хүргэе. Одоо харин улбар шар багийн асуулт асуух байж. Ингээд хамтдаа улбар шар багийн асуулт асуух сурагчийг тайснаа орж байна. За гараад ирээрэй. Үсэг гарч ирсэн байна. Харин эсрэгээрээ Цингэр багийн асуултанд хариулах 3 сурагчийг тайснаа орж байна. За гараад ирээ. За Цингэр багийнх энэ удаа хүндгэн даалгавартай очирсан тий. Та хэд шууд хариулаад бас 5 оноо авах шаардлагатай тийм үү? Гэртээ бэлдсэн үү? Бэлдсэн. Та бүхний асуултыг сонсохоос өмнө
Улбар шар багийн асуултын хариулт олсон нууц үсгүүдийг тайснаа урьж байна. Гараад ирээрэй. 1 үсэг, 2, 3, 4, 5, 6 үсэг байна. 6 үсэгтэй хариулах нь тий. За тэгвэл бүгд хамтаа асуултыг сонсцгоё. Бороо цас салхинаас хамгаалж хувцс дээрээ таврлан өмсдөг ханцоогийн урт нөмөргийг хилдэг хуучны үгийг хэлнэ үү? Асуулт ойлгомжтой юу хүмүүст ээ? Ойлгомжтой бол цагийг эхлүүлье. Хэмнэг 6 үсгээс бүрдсэн. Харилт олцсон мó? Цагийг зогсоох юм уу? Засаа. Итгэлтэй нөө? За ойлголоо. За тэгвэл хариулт юу лээ? Хэмнэг. Хивнэг зөв үү? Зүбэн баяр хүргэе. Яа. За бүгдээрээ цааснаа нэг харуулаарай. Бороо цаас салхинаас хамгаалдаг ханцуугийн урт нөмөргийг хуучны үг нь одоо хивнэг гэж нэрлэдэг байх нь шүү дээ. За тэгэхээр бид бүхэнд энэ хивнэг гэдэг яг ямар зүйл байд юм бэ? Бидэнд гоё тайлбарлаж өгөөч. Хүмүүс бороо орохоор цуу өмсдөг. Харин малчин хүмүүс бороо орохоор олон дахин дээл өвсдөг. Тэрнийг эртний хувцс гэнэ. Эртний нэршлиг нь бол хивнэг гэж нэрлэдэг юм тийм үү? Зөв. Яг хивнэг харж байсан уу маа цэгэр багийнхаа? Харж байгаагүй те. Гэхдээ та хэд харж байгаагүй ч гэсэн энийг хичээлээгээ сургууч дээрээс олж мэдсэн үү те? Тий. Яг юун дээр гардаг вэ? Та хэд яаж олж мэдсэн бэ хариултыг тэгвэл? Нэг монгол хэлний бичгийн хамгийн артлын хуудас дээр байсан. Тэгээд бид гурав хамгийн сайн уншаад тэгээд чэйжлсэн. Тэгээд хивнэг гэдгийг нь тэгээд яасан баг нөө гэрийн даалгаврыг маш сайн хийсэн байгаа нь шүү дээ. Тэгээ мөн 6 үсэгтэй байна тийм үү? За ингээд асуултанд амжилттай хариулж бүхэл 5 оноогоо авч чадсан цэгэр багийнхандаа баяр хүргэе хүмүүстээ. Зарим бид бүхэн гайхалтай асуулт бэлдэж ирсэн улбар шар багийнхандаа баярлалаа. Одоо бүгдээ хамтаа 3 дугаар үе рүү шилжцгээе. 3 дугаар үе. Үсгээр наадъя. Нэвтрүүлгийн зүгээс өгөгдсөн үсгнүүдээр аль баг хамгийн олон үг бүтээж чадах вэ? Багийн 3 гишүүн даалгаврын үсгнүүдийг ашиглан 2 минутын хугацаанд бүтээсэн үгийнхээ тоогоор оноо цуглуулна. Үсгээр наадъя 3 дугаар үе аль хэдийнэ бидний өмнө ирсэн байна. Энэ үед багууд нэвтрүүлгийн зүгээс өгөгдсөн үсгүүдийг ашиглан хэний баг илүү олон үг бүтээж чадах тэмцээн юм. Ингээд бүгдээ хамтаа цэгэр багийн үсгээр наадах 3 сурагчийг тайснаа өрье. За гараад ирээрэй. В үсэг, Э үсэг, ирүүгийн И. За. Гэхдээ бэлдэж үзсэн үү? Үзсэн. За. Тэгэхэд хэдэн оноо авч ирсэн бэ? Хэдэн үг бүтээж чадчихсан бэ? 14 билээ. 14 тий. Дээд амжилт нь уу? 16 20 мөр үрж. 20 мөр хамгийн багадаа л 14 юм байна тий. За тэгэхээр өнөөдөр бол ер нь бол хамгийн багадаа 14 аавныг тэтгэлтэй нөө. За тэгвэл та дамжил төсөө. Ингээд та бүхний даалгаврын үсгүүдийг тайснаа урьж байна. За гараад ирээ хүүхдүүдээ. За 9 үсэг байна. Ё үсэг, Ир үсэг, Т үсэг, О, Х, О гэсэн эдгээр нийтдээ 7 үсгүүдийг ашиглан та бүхэн 1 минутын хугацаанд самбар дээрээ бичээд 2 минутын хугацаанд ногоон тайзан дээрээ амьдуулна. Бүтээсэн үг болгоны тоолонгоор 1 оноо. Ойлгомжтой юу? Ойлгомжтой. Ойлгомжтой бол цагийг эхлүүлцгээе. Ор. Яс. Тор. От. Хас. Хос. Хор. Хор. Ер. Яр. Бэк яр. Ята. Сар. Сая. Чангал. Цаг дууссан байна. За одоо та бүхэн 2 минутын хугацаанд ногоон тайзан дээр үгээ бүтээш ойлгомжтой юу? Ойлгомжтой. За ингээд цагийг эхлүүлцгээе. Хот. Тэ. Хот. Хот гэдэг үгийг авлаа. Ор. Ор гэдэг үгийг авлаа. Хос.
Хос гэдэг үгийг авлаа. От. От гэдэг үгийг авлаа. Ёс. Ёс гэдэг үгийг авлаа. Тор. Ёс. Хор гэдэг үгийг авлаа. Хос. Хор. Нэр үсэг явж. Хор гэдэг үгийг авлаа. Яр. Ёр гэдэг үгийг авлаа. Ято. Сор. Сор гэдэг үгийг авлаа. Соёо. Соёо гэдэг үгийг авлаа. Хох. Хох гэдэг үгийг авлаа. Тос. Тоос гэдэг үгийг авлаа. Тос. Тэвсэг. Тос гэдэг үгийг авлаа. Цаг дуслаа. За Цэгэр багийн хөгжөөнд дэмжигчд байна уу? За үзэгчтэй хүүхдүүдээ бүгд хамтдаа Цэгэр багийнхан 3 дугаар байс нийтдээ хэдэн үгийг амжилттай зөв бүтээж хэдэн он авч чадсан бэ гэдгийг олж мэдцгээе. Цэгэр багийнхан 3 дугаар үед нийтдээ хот, ор, хос, от, ёс, тор, хор, ёр, сор, соёо, тох, тоос гэсэн нийтдээ 13 үгийг амжилттай зөв бүтээж чадсан байна. Тэдэнд баяр хүргэе. За сэтгэл хангалуун байна уу? Сэтгэл хангалуун уу? Дажгүй шүү дээ. Хамгийн багтаа 14 бүтээд юм чинь энэ одоо яг нэвтрүүлэх дээр ирсэн чинь 13 гэдэг чинь сайн амжилт шүү дээ. Юу гэж бодож байна? Дажгүй нөө. За одоо хэдүүлээ нэг 50-аар нэг гоё харах юм бол өөр бүтээж боломжтой үгс байсан мэн харах уу? Өөр ямар үг вэ харъя. Оо яг зөв багийнх нь үг хэлж шүү дээ. Тоор гэж үг бүтээж бол жимстэй. Тоор жимс байна. Өөр юу вэ харах уу хэдүүлээ? Торох. Тийм биш торох гэж бас болохоор байсан байж тээ. Хоёр тийм байна. Хоёр гэж бас байсан байна те. За тэгвэл хэдүүлээ найзуудаас нь асууя. За сайн оосгээ. За нэвтрүүлэгт орох ямар байна? Гоё. Байна. За Тэвсгийн хувьд. Гоё. За сандарсан уу? Жаахан сандарсан уу? За Оосгийн хувьд ямар вэ? Яг хоёр О байсан болохоор илүү сандралтай байсан байх гэж бодож байна. Зөв үү? Тий. За 90 үсэг ямар үгэнд орлоо сая? Хор. Өөр юу лээд зөндөө олон үгэнд ёрмор гэж ороодсэн тий. За Хэвсгийн хувьд түрүү хос гэдгсэн чи Хэвс гарахаа марцсан зогсож байна тий. Чи одоо яаж юм? Гайгүй сандрал нь дууссан уу? За яа үсэг чиний хувьд ямар гоё сэтгэлээ илэрхийлээч. Нэвтрүүлэгт авах ямар бэ? Ой. За Иесусгийн хувьд энэ 3 үеийн хамгийн сонирхолтой үе нь айл үе шиг байна. Нэгдүгээр үе чинь сонсын хари бодъё. Яа хоёрдугаар үе нь намайг олоорой. Гуравдугаар үе нь яг энэ үсгээр наадагч. Аль нь сонсын хари. Хамгийн ихнийх нь илүү сонирхолтойсэн тий? Та бүхэнд баяр хүргэе. Яагаад гэвэл та нар 13 үгийг амжилттай зөв бүтээж багтаа 13 хоног авч чадсан байна. Баяр хүргэе хүүхдүүдээ. Улбар шар багийн үсгээр наадах хийж болсон байна. Ингээд улбар шар багийн үсгээр наадагч 3 сурагчийг тестд орж байна. Гараад ирээрэй. За. ИРБД. За өөрсөндөө итгэлтэй нөө. Итгэлтэй. Танаа багийн хөгжөөнд дэмждэг сонсъё. За тэгвэл яг одоо улбар шар багийн даалгаврын үсгүүдийг тестд орж байна. Гараад ирээрэй. Хэд үсэг байна? Ид үсэг, Г үсэг, А, Я, А, Им гэсэн нийтдээ 5 6 үсэг үнэ үү? За эдгээр 6 үсгийг ашиглах нь шүү дээ. Ойлгомжтой юу? За ойлгомжтой бол цагийг эхлүүлэх үү? За эхлүүлье. Ам ал гал ай Яма Yak Гам Яг болов яг гам лаг долаг гам гай
Май. Лам. Цаг дууссан байна. За одоо 2 минут хугацаанд ногоон тайзан дээр үгээ бүтээн шүү. Бүтээсэн үг болгоныг оноо. Эхлэх үү? Эхлэе. За цагийг эхлүүлцгээе. Яг. Хуа. Байхгүй. Байхгүй. Яг гэдэг үгийг авлаа. Ял. Басаа байхгүй шүү дээ. Яд гэдэг үгийг авлаа. Гал. Хоёроо. Бэрсэл. Гал гэдэг үгийг авлаа. Яма. Ята гэдэг үгийг авлаа. Яма гэдэг үгийг авлаа. Баг гэдэг үгийг авлаа. Гам гэдэг үгийг авлаа. Ам гэдэг үгийг авлаа. Ай гэдэг үгийг авлаа. Яма. Яма явчих. Майк. Майк. Яагэ. Нэг л аатай. Майк. Майк гэдэг үгийг авлаа. Да гэдэг үгийг авлаа. Мам гэдэг үгийг авлаа. Мад гэдэг үгийг авлаа. Хугацаа хангалттай байна. Ахаш өсгөрөд харж байгаа шинэ үг бүтээж болно. Өсгөрдөн төр тийш зогсож байгаа. Барин тийч байна. За. 20 секунд хугацаанд хангалттай байна. Харж байгаад өөр ямар үг бүтээж болохоор байна. Аяг. Аягэ. Мас. Аяг гэдэг үгийг авлаа. За ингээд цаг дууссан байна. Улбар шар багийн хөгжөөний нэмшчүүд байна уу? За бүгдээ хамтаа улбар шар багийнхан 3 дугаар байсныг хэдэн үгийг амжилттай зөв бүтээж чадсан бэ гэдгийг олж мэдцгээе. Улбар шар багийнхан 3 дугаар байснийдээ яг, ял, гал, яла, яма, лаг, гам, ам, ай, маяг, ла, лам, мал, аяг гэсэн нийтдээ 14 үгийг амжилттай зөв бүтээж 14 оноо авч чадсан байна. Баяр хүргэе. Тэд хангалттай байна уу? Энэ үсэг ямар байна? Сэтгэл ямар байна? Хангалттай уу? Би үсэг хин гэдэг лээ. Алтан туяа. За алтан туяаг ангийн дарга юм уу? Юу юм бэ? Ангийн дарга. Тийм баха. За алтан туяагд 14 үг бүтээж чадсандаа сэтгэл хангалттай байна уу? Хангалуун байна. Би үсэг хин блэ? Бархас ол. За бархаш одын ямар байна сэтгэл? Сайн. Дажгүй юу та гурав? Нэг баг болоод хангалттай хамтарч ажилласан гэдэг итгэлтэй нөө. Итгэлтэй. За одоо тэгвэл хэдүүлээ ахаад нэг харах юм бол магадгүй 14-өөс илүү бүтээж болох юм байна уу? Нэг хараад үзэх үү? Өөр ямар үг бүтээж болох юм бэ? Ям. Оо тийм байх те. Гаа гэж бас үг бүтээж болох юм шиг байна те. За тэгэхээр 16 үг л юусэн бүтээж ахаад болох л байсан байна те. За тэгвэл найзуудаас нь асууя. За сайн уу аа үсгээ. Сэтгэл ямар байсан тайз руу гарахад? Гоё. Сандарсан уу? Сандарс. За ийм үсгийн хувьд нэвтрүүлэлтэд оролцох ямар байна? Гоё. Таалагдж байна уу? Таалагдж. За энэ үед 14 оноо авчлаа шүү дээ. Баяртай нөө. Баяртай. Энийг та хэд анги дээр нь бэлдсэн үү? Бэлцээ. Тэгэхэд ер нь хэдэн оноо авч ирсэн бэ? Тэгэхэд 18. 18 юм уу тий? Оо за. За манай ил үсгийн үсний стайл ёо. Чи жинхэнэ маягтай үстэй залуу шүү дээ. Маяг гэдэг үг бүдээсэн дээ. За сэтгэлээ бидэнд дуулаач. Амар гоё юм. Тэгээд анги дээрээ бэлдсэн болохоор нэг оноогоор илүү авч чадлаа л. Чадсандаа баяртай байна уу те? Гээ үсгийн үед. Гоё. За чи сая ямар үгэнд орлоо? Гээ үсэг. Гал, маяг. Санжаагаар юу ч гэсэн 2 үг бол байна те. Зөндөө үг бүтээсэн. За аав үсгийн үед ямар байсан бэ? 2 ширхэг аав байсан болохоор миний хувьд нэлээ ингээд хэцүү байдаг л гэж боддог л да. Ер нь 2 адилхан үсний нэг нь олцохоор Харин тэг сая алдаа гаргачихлаа тий. Өө найс цаашаа гүүгээ те.
Гэтэ зүгээр дээ 14 үг бүтээж чадлаа шүү дээ. За ингээд үзэгчтэй манай улбар шар багийнхан маань 3 дугаар байс нийтдээ 14 үгийг амжилттай зөв бүтээж багтаа 14 хоног авч чадсан байна. Тэдэнд баяр хүргэе. Ингээд манай өнөөдрийн дугаар сурагчтай бэлтгэж оролцуулсан багш нарын тайзны өргө таатай байна. Алгадч өгтөө асуу өгтүүдээ. За сайн байна огшаа. Сайн байна огшаа. За багш нараа бид хүн гоё сэтгэлээ илэрхийлээ ш. Тайзны хараа сурагч нарыг анхад ямар байна? Мөн хэд хичээлдээ хичээлдэж байна? За намайг Одгорл гэдэг. За боловсролын байгууллагад 22 дахь жилдээ багшилж байгаа багш байгаа. За тэгээ юуны өмнө энэ гоё нэвтрүүлгийг зохион байгуулсан Монгол Эзэн хамт олондоо танаас сэтгүүлчдэд болон чамд бас баярснаа илэрхийлье. Тэгээ энэ онд болохоор манай сургуулийн 20 жил явуулж байгаа. Тэгээ энэ завшааныг ашиглаад нийслэлийн ерхий боловсролын 114 дугаар сургуулийн үе үеийн төгсөгчид эрдэмтэн багш нар бяцхан шав нартаа 20 жилийн баярын мэндийг хүргэе. За ингээд. За тэгээд сурагчид байна. Тэгээд нэгдүгээр шатаа жоохон бодилсан боловч 2 3 дахь шатаас хэн бидгээ харуулж чадлаа. Та нартаа яа. За баярлаа. За сайн байна огшаа. Бид хүн сэтгэлээ илэрхийлээч хэд дэх жилдээ багшилж байгаа лээ. За намайг Отгон Жаргал гэдэг 32 дахь жилдээ багшилж байгаа багш байна. За ингээд өнөөдрийн тэмцээнд идэвхтэй оролцсон нийт сурагчдаа маш их баярлалаа. За монгол хэл гэдэг бол боловсролд бол монгол хэлний их суурийг тавьдаг. Зөв унших, зөв бичих, зөв сонсох, зөв ярих суурь чадамжийг бол тавьж өгдөг. Үүгээрээ бол илүү юу байгаа? Ач холбогдолтой чухал хичээл байгаа. Монгол хэл гэдэг бол одоо бид монгол хүн гэсэн бахархал мөн бусад улс үндэснээс монгол гэдгээр одоо ялгарх гол зүйл маань их хэл байдаг. За инхээр хүүхдүүдэд та нар минь их хэлээ маш сайн сурж ирээдүйд сайхан мэрэгжилтэй сайн амьдрахын тулд маш их хичээх хэрэгтэй шүү гэж хэлж байна багш. Баярлалаа. Ингээд бидний нэвтрүүлэгтээ их хэл соёлын түгээцгээ ураатай Анд хэвлэлийн газар хамтран ажилладаг үлээ. Ингээд Анд хэвлэлийн газрын ах эгчнээс нь та нартай ийм гайхалтай номын дээжсийг явуулсныг ингээд гардуулахад таатай байна. Багш нараа ангийнхаа номын санг гоё баяжуулаарай. За. Ингээд та бүхэн ангийнхаа номын санг баяжуулаарай. Одоо харин тайснаа өнөөдрийн маань нэвтрүүлэгт хүрэлцэн ирсэн нийт хөгжилтэй өсгүүдийг урьж байна. Бүгд гараад ирээрэй хүүхдүүд. Хамтдаа дуулж бас бүжгэлцгээе. Хөгжилтэй нэвтрүүлгийн түрээд өндөрлөж байна. Өнөөдрийн дугаар улбар шар баг маань 19 оноо, цэнгэр баг маань 20 оноо нэзэд болсон байна. Тэдэнд баяр хүргэе. Ингээд дараагийн дугаар уулзлаа баяртай. Өсгөд нийлээд үе боллоо. Уюуд нийлээд үг бүтлээ. Би ичтэй бидний ертөнц гайхалтай. Эрдэм номын 35 үсэг бид ичтэй 35 бид бүгд санаа зов. Хамтдаа байхдаа илүү хүчтэй. Хамаг бүхний үгтэй чадна. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Анд хэвлэлийн газар. Их хэл соёлоо түгээцгээе.